хар үхэл. 15 дугаар зууны үед хүн төрөлхтний түүхэнд нэгэн аимшигтай зүйл болж өнгөрсөн нь хар үхэл гэх нэрээр түүхийн хуудаснаа бичигдэн үлдсэн тахал байв. Европ ТВ-г хамарсан энэхүү өвчний улмаас тусдив ойролцоогоор нийт хүн амынхан 25% буюу 100 сая гаруй хүнээ автсан гэх баримт бий. Олон газар уу гашууд автаж, энд тэндгүй өгсөн хүмүүсийн цогцлос уул аваа мэт сүндэрлэж байсныг олонтаа уншсан байх. Гэхдээ уг тахал яагаад маш их хүрээг хамарч тархсан нь тун энгийн шалтгаантай байв. Хотоос хот, тосгодоос тосгодын хооронд дамжин явдаг санвартнууд энэхүү өвчнийг бүхий л Европоор өөрсдийн мэдлгүй тарааж байсныг хожим хүмүүс олж мэдсэн юм. Хар үхэл гих олон сая хүний амийг авч одсон өвчин 1346-аас 1353 оны хооронд үргэлжилсэн юм. Ромын эзэнт гүрэн. Хүн төрөлхтний түүхэнд ул мөрөө тодор үлдээсэн Ромын эзэнт гүрэн. Газар дундын тэнгисийг бүтэн гортоглож, өнөө цагийн Испан Португалийн нутгаас Азербайжан хүртэл сунан, хойд хэлний Шотландоос эхлэн Эфиопод дуусч байсан Ромын эзэнт гүрэнгээ чинь дэлхийн хөгжлийг цэцэглүүлж чадсан гайхамшигтай улс. Тэд зөвхөн цэрэг арим шинжлэх ухаан соёл урлагаар тогтохгүй, хүн төрөлхтний хөгжил дэвшлийн үндэс суурь болсон засаглал улс төрийн шинжлэх ухаанд ч томоохон ололт амжилтуудыг бүтээж, хойч үедээ өвлүүлэн үлдээж чадсан юм. Константинополийн сүрд. Дэлхийн түүхэндх агваа хотуудын нэг байсан Константинополийн уналт 53 жилийн ноёрхлын дараа 2-р султан Мехмед хаан ширээг булан авснаар эхэлсэн гэж үздэг байна. Бүхэл бүтэн 1600 зууны турш орчлонгийн хамгийн сайхан хотоор нэрлэгдэж байсан уг хот хүмүүс Византын эзэнт гүрний нийслэл байсан гэдгээр нь илүү сайн мэднэ. Гэхдээ Византын эзэнт гүрэн нь Ромын эзэнт гүрний уналтаас хамгийн сүүлд тэсэж үлдсэн улс гэдгийг хүмүүс тэр бүр мэддэггүй. Залын шашинтнууд хотыг эзлэн түрэмгийлж, Мехмед хаан ширээнд суухаар барахгүй, уг хотыг Туркийн нийслэл хэмээн өргөмжилж байв. Харин өнөөдөр энэ хотыг Стамбул гэж нэрлэдэг бөгөөд Турк улсын нийслэл гэдгээр нь бид бүхэн сайтар мэдэх юм. Америк нэгдсэн улсын иргэний дайн. 1800-ад оны үед Америк нэгдсэн улсад болсон иргэний дайн нь хүн төрөлхтөнд тэгш ирэх, хууль, ёс журмыг сахиулах үндсийг бий болгосон юм. Гагцгүй болтчлыг устгах үндсэн хуулийн заалтаас үүдэн Америк нэгдсэн улс хоёр хуваагдан тулалдсан ч эцэст нь холбооны засгийн газрын ялалтаар өндөрлөсөн байдаг. Улс орон нэгдмэл сахиргаанд орсноор Америк нэгдсэн улсын цаашдын 200 гаруй жилийн хөгжлийн суурь тавигдсан юм. Протестант шашин. Протестант шашин эхэндээ Ромын эзэнт гүрэнд үүссэн боловч удалгүй өмнөд болон Төв Европыг хамарсан дэлхийн хамгийн том шашин болтсон дэлхийн нийтэд түгэн дэлгэрсэн юм. Протестант шашин дэлгэрснээр католик шашны байр суурь ганхаж эхэлсэн байдаг. Улмаар арьсны өнгө нэгтнүүд хоорондоо шашны ялгаанаас үүдэн мөргөлдөөн үүсгэж хүргэж 30 гаруй жил зүүн Европод ямар ч утга учиргүй дайны салхийг эхлүүлсэн юм. Энэ нь мэдээж залын шашинтай улсуудад тун сайхан боломж болж өгсөн байна. Эрүүл мэндийн хувьсгал. Мэргэжлийн эмч болон өвчин эдгэх эм тан гэж байгаагүй үед хүн төрөлхтнийг та хэрхэн өвчин зовлонтойгоо тэмцэлдэж байсан гэж бодож байна. Мэдээж төсөөлөхөд бэрх. Тэгвэл анхны эрүүл мэндийн салбарт гарсан дэвшил нь 19-р зууны үед Лью Пастер гэх жирхмийн хийсэн туршилтаас үүдэлтэй бөгөөд үүнээс хойш олон шин дэвшлүүд гарч ар араасаа цаварсан юм. Тухайлбал Александр Флеминг 1928 онд анхны антибиотикийн төрлийн эм болох пенициллиныг зохион бүтээсэн бөгөөд хүмүүс өнөөдрийг хүртэл эрүүл мэндийн салбарт энэхүү эмийг ашигласаар байгаа юм. Ажил үйлдвэрийн хувьсгал. Өнөөдрийн энэ хурдцтай хөгжиж буй техник технологийн үндэс тэртээх 1760-ад оны үед тавигдж байсан юм. Их Британи улсад ажил үйлдвэрийн эрин үе эхэлсэн гэхдээ энд тэндгүй үйлдвэрүүд баригдаж гал тэрэгний зам тавигдан жинхэнэ утгаараа хөгжил дэвшил гэдэг зүйлийг цогцлоож байв. Тэдний энийх бүтээн байгуулалтыг дагаад Европын улс орнууд давхар хөгжлийн замдаан орсон гэж хэлж болох юм. Ажил үйлдвэрийн хувьсгал бий болсноор бараа бүтээгдэхүүнүүдийг илүү олон тоогоор үйлдвэрлэх боломж бүрдэж, үүнийг даган зах зээл илүү тэлсэн байна. Ажил үйлдвэрийн 900 нь 1760-аас 1914 оны хооронд үргэлжилсэн юм. Америкийн хувьсгал. Шудраг ёсыг эрхэмлэж тэгшрхийг дээдлэх үрээтэйгээр хөгжлийн замдаан гарсан Америк нэгдсэн улсыг эрхчлөөний их орон хэмээн зарлан тунхаглаж байсан цаг саяхан мэт. Европын үндсэг булан бүрээс ирсэн ямар ч нийтлэг үнэт зүйлгүй хүмүүсийг эвдлэлтэн нэгдүүлж хий хоосноос Америк мөрөөдлийг бий болгосон Америкийг үндэслэгч гэгэн эцгүүд бол үнэхээр сууд хүмүүс байсан мэдээч.
Америкт очсон хүмүүсийн анхны зорилго бол ашиг хонжоо, шинэ амьдралыг хайж очсон боловч хожим нийтлэг үнэт зүйлтэй бодож төлөвшсгөөсөн юм. 49 мужийн төмөр замтай холбогдсон түүхч ялгаагүй ашиг хонжоон дээр суурилсан байдаг нь ихээхэн сонирхолтой. Хэвлэл мэдээллийн салбарын хөгжил. Хэвлэл мэдээллийн салбарт гарсан хамгийн анхны дэвшлийг Яхан Гютенберг гихч ирхэм авчирсан бөгөөд тэрээр нэгэн өвөрмөц төхөөрөмж зохион бүтээсэн нь өнөөдрийн хэвлэл мэдээллийн салбарыг үүсгэн байгуулагдах үндэс болсон байна. Уран зохиол, шашны номлол болон баримт бичгүүдийг хэвлэн гаргадаг байсан энэхүү төхөөрөмжийг Европын хэд хэдэн орнуудад ашигладаг байж, тэрээр 1440 онд энэхүү төхөөрөмжөө зохион бүтээж, утга зохиолын салбар нийтийн хүртэл болох эхлэл тавигдсан юм. Сэргэн мандалтын үе. Олон сая хүний амийг авч одсон аймшигт үхэл Европ ТВ-г нөмөрснөй дараа өвчтний голомт цаг хугацааны ирэхээр үгүй бодож, сэргэн мандалтын шинэ нэрэн үе Европ ТВ-д айлчлан ирсэн юм. Леонардо да Винчи, Микеланджело, Рафаэл зэрэг сууднууд төрөн гарч, утга зохиол, уран баримл, инженерчлэлийн салбарт шинэ дэвшлүүд бий болж, одоогийн өндөр хөгжилтэй Европын улс орнуудыг илүү соён гээгээр үдж, харанхуй үеэс нь хөтлөн гаргах гүүр нь болж өгчээ. Колоничлол. Тэртээх 16-р зууны үед Европын улсууд болох Испан, Португал, Герман, Итали зэрэг гүрнүүд дэлхийн ертөнцийн танилцах зорилгоор хөлгүй цэнхэр далаад гарсан байдаг. Энэхүү уртаас урт үргэлжлэх аяллаараа тэд Африк, Америк, Австрал төвүүдийг нээж байсныг бүгд мэднэ. Түүнээс гадна олон газруудыг колоничлж, болцчлыг жинхэнэ утгаар нь бий болгосон гэж хэлж болох бөгөөд тэдний далаад гарсан явдал нь сайн муу үр дагаврыг аль алиныг нь хүндрэлтэнд авчирсан юм. Ер нь бол Европ болон Америк төв Африкчуудаас яагаад илүү амьдрдаг учир нь үүнд оршиж байгаа гэж хэлж болно. Дэлхийн 2-р дайн. 80 гаруй сая хүний амь насыг авч одсон дэлхийн 2-р дайны хүндрэлтэнд авчирсан гарц хохирлыг тоочод барашгүй. Дэлхийн түүхэнд хизээч арилшгүй хар толбыг үлдээсэн явдал болсон гэж үзэх хүмүүс их байдаг. Хэдий тэмчгэлээ дэлхийн 2-р дайн нь хүндрэлтний хөгжил дэвшлийг хэд хэдэн шатаар ахиулсан гэж үзэх хүмүүс ч цөнгүй бий. Энэ нь мэдээч бүх төрлийн шинжлэх ухаан, зэр зэвсгийн хүчин чадал, техник технологийн хөгжил дэвшлийг шинэ шатанд авчирсантай холбоотой юм. 10-р сарын хувьсгал. Венн гихэр залуу байхдаа төмөр замаар Францыг зорин явахдаа сонирхолтой хөтлөгдөн нэгэн ном уншсан нь Марк Энгельсийн коммунист намын тунхаг бичиг хэмээх зохиол байлаа. Түүний уншсан бүхэн үнэхээр боломжтой мэт санагдаж, тэрээр хожим хэнийч хийж байгаагүй агуу их хувьсгалыг хүн төрөлхтний түүхэн дамжилттайгаар гүцэтгсэн юм. Коммунизм үзэл сурталын хувьд өрнийн орнуудаас эрс тесрэг өөр үзлийг баримтлаж байв. Гэвч нийгмийн шинжлэх ухааны энэ туршилт нь 70 гаруй жил амжилттай хэрэгжсэний эцэст цагийн салхинд нуран унсан байдаг. Гэхдээ ирээдүйдээ салих аль зүгт хэрхэн эргэхийг хинч таач хэлж чадахгүй шүү дээ. Дэлхийн 1-р дайн. 1914-1918 оны хооронд болж өнгөрсөн энэхүү дайны шалтгаан нь Австро-Унгарын угсаа задламжлах хунтаж Франц Фердинандын үхэлтэй салшгүй холбоотой юм. Энэ дайнаас болж 9 сая гаруй хүн амь насаа алдсан. Гэхдээ 9 сая хүний үхлээс илүү чухал зүйл нь дэлхийд хөгжил цэцэгтэрийн тэргүүлэгч хэд хэдэн хаант улсууд бутран унсан эмгэнэлтэй түүх юм. Европ даяар хаант засаглыг хадж, бүгд наримдах засаглын хүч илүү бэхжих үндэс суурь болсон байна. Францын хувьсгал. 1789-1794 оны хооронд болсон Францын хувьсгал нь Францын түүхэнд нийгэм улс төрийн эрс шинчлэлийн эхлэл болсон юм. Сүрхий эрх ям бидэлдэг феодалын системийг нуран унгааж, бүгд наримдах засаглал руу хавтран орох эхлэл байсан гэж үзэж болно. Эдгээр өөрчлөлтүүдийг дагаж хүчирхийлэл дэгдэж, хаана яллан цаазаар авч Европын бусад гүрнийг хамарсан дан дэгдэж, асар их цус урсан энэ тэндгүй харигслал болсон юм. Хувьсгалаас улбаадж Наполеоны дайн, 2 удаагийн хаан засаглалын сэргэн мандалт, 2 удаагийн хувьсгал дэгдэж байсан юм. Энэ бүх хөл толгоо нь олдохгүй цаг үеийн шуурганы үр дүнд Франц улс жинхэнэ утгаараа бүгд наримдах засаглалтай орчин үеийн улс болон хөгжсөн байдаг. Та бүхэн тэгээд манай сувгийг дэмжиж байвал миний бичсэн сэтгэлзүйн трейлер зохиолыг авч уншаарай гэж хэлмээр байна. Мөн уг сувгийг хэрэгтэй гэж үзвэл subscribe дарахаа мартуузай.